Бөмбөм миний өдрийн дараа. Үүний дараа их хурлын засаг Хичээлийн ялгасан юм уу, Түвшин? Аха. ажиллаж байна. Питер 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 Пан. Тарарира тарара. Буликан балабу. Хм. Гэвч цаашид хувь туссан зайлшгүй хэмжээний шаардлагатай босгол 10. Одоо хэлэлцэж байгаа энэ Макарон one. талаар эдийн засгийн болон манай сэтгүүлчдийн болон No. Yes. Yes. Дэлгэцэн дээрээс харах юм бол за ерөнхийдөө Yes. бүтэц нь бол No. Ah. харагдаж байгаа. За үүнээс өмнө ч гэсэндээ B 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 10. Бүх юм бэлдсэн байгаа чинь та болсон гэж байна. Сайн буян ямар. Юу юу? Одоо нэр Аа, бэлгээр бариан аа бэлгээр үүсрээ бариан газрыг харгаа. Ямар тэр вэ? Намайг залаад байна. Ямар ч наймыг намайг гэсэн чи Одоо л тайг сүлжиж байгаа юм. Ямар сайн буян. Яруугийн чинь тайг. Аа. Заснаа л гэж байгаа. Дажгүй байсан. Зээ. Сайхан дөрөв. Харин архиа болихгүй. Саатай юм билээ. Би хаа чи зүүд гээд харуулж өгч Нэг давхрыг хийж Бараг толгот бараг амралт хэрэггүй юм байна. Энэ амралтгүй тэгэл явж байвал яг болох юм. Амрахаар амралт зохихгүй гэдэг лээ. Тэ. Бэлгээр анги явж ирсэн гоё гэдэг нэг. Харин амрахаараа ямар ч хэрэггүй чинь ядаж нэг өдөр зүгээр байхдаа чи амарчиж болохгүй юу гэсэн чинь. Амарч байгаа тэр архи ууж байгаа юм шүү дээ. Тэгэхээр амралтгүй явсан тэр. Шүнгээ. Харин дахин хуваалцсан юм уу алах юм. Би бол өдрийн ямар хоолой болсон. Зээ. Чи нуу нуу гараа болсон алж шүү дээ. Та хэзээ ажиллах вэ? Маргааш явах.